Сайн байцгаанаар хүмүүд үзэгчтэй эрүүл мэндийн баян нэвтрүүлэг маань та бүхэндээ илч дугаараа хүргэж байна. Энэ удаагийн дугаараар хүүхдийн гэмтлийн үеийн асархаа сорилгын талаар та бүхэнтэй ярилцах болно. Энэ сэдвээр ярилцахаар гэмтэл соёлын судлалын үндэсний төвийн хүүхдийн тасгийн нэгэмж солонго зам хүүхдийн тасгийн цэвлэгч Нэрхүү Нар хүлц ирсэн байна. За та бүхэнд өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Чамд ч гэсэн өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Тэгэхээр юуны өмнө ярилцах хайхын тас гэмтэл соёлын судлалын үндэсний төвийн хүүхдийн тасгийн за манайх ерөнхийдөө бол бас л гэмтэлтэй үеийн ярал тасламж үзүүлдэг одоо үндэсний хэмжээний ганц төв байгаа. За манад хүүхдийн гэмтлээс гадна гавал тэрхний тасаг, гар сарууны тасаг, төлөхийн тасаг, насан туршичдын тасаг гэх мэтчлээ одоо 7-8 чиглэлд үйл ажиллагаа явуулдаг. Хүүхдийн тасгийн хувьд бол нийтдээ бол 70 ортой. Дүүрэг болон хөдөө орон нутгийн одоо бүх л иргэдэг бол үйлчлэх боломжтой юм тасаг байдаг. Хүүхдийн гэмтэл сувгийн одоо цэлхэн юу гэдэг юм тохиолдлууд юу хэрэг байдаг. Аа хүүхдийн гэмтэлтэй бол ерөнхийдөө 0-аас 17 нас хүртэл хүүхдүүдийг бол хамардаг. Яг л том үнтэй адилхан бас онцлогтой бол гэмтдэг. За нийт гэмтлийнхаа бол эзлэх хуваар болохоор хамгийн нэгдүгээр шалтгаан нь болохоор ерөнхийдөө уналт байдаг. Одоо янз бүрийн сандал дээрээс эсвэл гол сур дээрээс ч гих мэтчлээс үл явганаас алтарч унах гих мэтчлийн гэмтлүүд их их одоо дийлэн хүн эзэлдэг. За дараа нь бол голлох шалтгаан нь болохоор автослууд төлөхийн одоо өвчнөнд ордог. Янз бүрийн одоо халууны үйлчлэлээр одоо төлөгдөж гэмтэх юм тохиолдлууд бол дийлэн хувь бол эзэлдэг. Мөн бас манайх бол гэмтлээсээ гадна хүүхдийн толгор хөдөлгөөн ялангуяа нөгөө доод мөчний юм цог одоо гэмтлүүд гажгүй бас ордог. Тэгэхээр одоо яг энэ хүрээний одоо энэ сэдвүүдийнд орч их яралт тусламж үйлчлэл үзүүлдэг юм байгуулга. Ер нь одоогийн байдлаар энэ хонд ер нь өмнөх жилдээ харьцуулахад хүүхдийн гэмтэл хэрэг. За ерөнхийдөө бол яг хуу жил ирэх тусам хүмүүсийн маань нөгөө нэг хүн амын тоотой холбоотойгоор бол осл гэмтлийн тоо өдрөөс өдөрт бол ихсэж байгаа. За түрүү жилдээ харьцуулахад бол 1.8 дахин одоо ихсэн юм тоо баримт байгаа. Энтэйгээ холбоотой нөгөө орж байгаа бизнеслүүдийн маань тоогоо бас дагаад бол ихсдэг. Хүүхдийн одоо гэмтлийн одоо хамгийн их тохиолддог гэмтэл нь яг ямар гэмтэл гэдэг вэ? Яг цааны таньд орсон гэмтлүүдээс хамгийн их одоо дийлэнх нь ямар гэмтэл? За ер нь бол яг нөгөө нэг төрөн бэлсэрт тахан осл гэмтэлтэй холбоотой явганаас юм нээрээ салтарч унах дугуйтаа одоо унах гэмтэлчлийн уналтын гэмтлүүд маш их байгаа. Тэгээ энэ шалтгаалаа болохоор дээд үтээ олмчны хугарлууд хэвчлэн тохиолддог. За мөн бас тархины гэмтлүүд их тохиолддог. Одоо хүчтэй юмнаас хавж унах гэмтэлчлэл одоо гавлсны хугарал, зархины идэд цус хурах гэмтэлчлийн юм гэмтлүүд. Мөн бас нөгөө төлөгдөлтгээд түрүүн яриадсан. Тэгэхээр дийлэнх бол гол шалтгааны одоо нэгдүгээрт бол ер нь уналттай холбоотой гэмтлүүд их хэвчлэн бол үүсдэг. Ер нь бол ахын л холбоотой. Тийм. Тэгэхээр эцэгчүүд маань бас өөрснөө энэ дээр бас урьдчилан сэргийлэх боломжтой зүйлүүд байна, тийм ээ. Тийм. Яг хүүхэд л ухраас нэг гинт хамаагүй те одоо ирэх янз бүрийн гэмтэл хослоос бол өөрсдөг бол урьдчилан сэргийлэх боломжгүй байд. Тийм болохоор яг эцэгчүүд энэ дээр бол бас сайн анхаарах хэрэгтэй. Мөн бас одоо нөгөө янз бүрийн одоо орон сууц болон байгууллагууд маань энэ дээр бас их сайн шийдэх хэрэгтэй. Одоо юу тийм орц гарцны ихтэй зөв чиглэлд хэдих өндөр тавихгүй байх эсвэл одоо нөгөө гаражнаас машин тэргээ гаргахад доошо энэ төр байралд толботоор тэгэхээр тэнгэр өөрсдөө бид нар өөрсдөө сэргийлэх боломжтой. За мөн бас нөө төлөгдөлтийг бас яриад байгаа төлөхийн өвчний үед бол ер нь бол одоо 100% гэх юм уу эцэгхийн буруутай үйл ажиллагаанаас болж бол үсдэг тийм болохоор энийг бол одоо доор бүрийн эцэгхчүүд маань өөрсдөө хараа юм л та өндөр айлгсан тохиол заавал хүүхдээс гэмтэл осолт өртүүлэхгүй байх боломжтой гэж бол бид нар үздэг л дээ. Гэмтлийн үед төлөхийн үед за хугарлын үед хүүхдийг одоо асаргаа сувилгаа хийхэд одоо юун дээр илүү анхаарах хэрэгтэй байдаг вэ? Нэгд хүүхэд гэмтцсэн байна. Ихэд бол хамгийн ихний асаргаа нь бол ерөөс бид нэр тэрийг орхигдсан байдаг. Сэтгэл санааны хувьд бол айгүй хүнд хүүхэд айгүй хэцүү айх, сандрах тийм байдалтай байдаг. Энийг бол ерөөс анхаардаггүй. Тэгэл ихний үед бол нөгөө хүүхдийг хүлээж авах нь маш их чухал. Бид нэр одоо хүлээж аваад тэгээд одоо эдгэн гэсэн итгэлийг төрүүлэх нь маш чухал байдаг. Өвчнээ нас ангаахаас гадна сэтгэл зүйн хувьд нь бас тусламж дэмжлэг бас үзүүлдэг байна тийм ээ. Тэгэхээр яг нөгөө гэмтлийн үеийнх нь асаргаа сувилганы ачигддтийм бол тэр хугар гар нь хураад ирсэн үед гипс тавихт нь яаж тавих уу?
Тэгээд өвдөлтийн хэрхэн намдаад гин тэ энэ талаараас зөвлөгөө өгөөч. Жишээ нь гар гимтсэн тохиолдолд гарнд гипс тавигдсан байдаг. А энэ үед бол гипсийг сайн анзаарч анхаарахгүй бол хүүхэд нэгэнтээ өвч намдах тариа хийлээ. Тэгэхэд өвдөлт намдахгүй байна гэдэг маань болохоор гипс нь барьсан байх магадлал их байдаг. Тэгээд гипсийг нь гипс гарнд гипс тавигдсан тохиолдолд гарны үзүүрийг нь сайн хянах хэрэгтэй байдаг. Тэгжээч гипс барьсан үгийг нь мэдэж шаардлагатай бол гипсийг сулулж өгдөг. Сулулж өгнө. Тэгэхгүй бол хуцаа алдах юм бол бас энэ их төвхтэй. Тэгэд хөл хугарсан тохиолдолд одоо хүүхд маань хэвтэрт орчин. Тэнгууд хэвтэрт байгаа хүүхдийг бол маш сайн асаргахгүй бол бас болохгүй гэдэг. Одоо хэвтэрт бид суулж хүүхдэд чадахгүй тэрийг нь бид нар зааж өгнө. Одоо ингэж хэвтэрт нь ингэж бийц болно. Аа тэгээд ор дэвсгэрийн сан цэвэрхэн байх шаардлагатай. Хоол унд эцнийхэн дараа бүрт нь орын цэвэрлж өгөхгүй бол бас болохгүй гэдэг. Тэгээд энэ тохиолдолд бүрт нөгөө өөрөө нөгөө сахууртаа ээж аав сахиж байгаа болохоор энийг нээж авт нь зааж хэлж өгөх хэрэгтэй. Шаардлагатай бол бид нар өөрснөө ч сахиургүй хүүхдүүдэд асарх тохиолдол гарна. Үсийг нь самнах, удаа хугацаар хөвтгөр хүүхдээ маань үс ширэлт нь дайхран угааж арчлахгүй бол бас тэр чин болохгүй гэдэг. Тийм болохоор зэрэг тохиолдол бүр тухай бүрт нь хүүхдээ анхаарч асарч сайн халамжилж байхгүй бол хүүхд маань одоо нэгэнтээ гимтэд ирсэн гээд тэрийг ингээд дэвтэрт нь байлгаад асрахгүй байгаад ээж болохгүй. Тэгээд хүүхдэд их хөөрхөн л тэ ер нь ингээд л жохон дэмжлэг үзүүл аль ингэн тэгин тийм ийм гэл хэлэх тохиолдол бүрт хөрхэн сэргэж өгч айгүй эдгэрэлт нь хурдан байдаг бүр нүдэн дээр илэрхий байдаг болохоор энэ хүмүүс биднэрт айгүй гоё урам өгдөг хүүхд эдгэрхийг хараад биднэрт бол айгүй гоё тэр өдөржингөө сэтгэл санаа бид нар өөрснөө тэндээс айгүй гоё тайвшрыг тайтгарлыг авч идэг тий эдгэрсэн хүүхдүүдэд хараад хүүхдүүдийн хувьд нөгөө насан туршидтай харьцуулгад төвчээрийнхэн байдал нь хэрэгтэй гэе том хүмүүстэй харьцуулгад хүүхд бол хамаагүй би бол төвчээртэй гэж хэлнэ. Айгүй хөөрхөн мэт шүү дээ. Илүү төвчээртэй та. Айгүй мундагчтэй. Тийм ер нь аль тийм гэдэг шүү. Хүмүүс харин тавсангуу төвчээр муутай гэдэг шүү. Тэгээ хав нууны гимтлээсээ шалтгаалаад хүн болгоны нөгөө өвдөлтийг нөгөө ахвтар нөгөө тусах гэдэг юм да тийм ийм ойлголтууд их тэрнээсээ шалтгаалаад бас харилцаа адилгүй байдаг. Амдэж гимтчихсэн хүнд бол хамгийн одоо юу гэдэг яаралтай сүлэмжийн насаг дээр мань хамгийн түрүүнд одоо тэр хуурсан бүчтэйг яг зөв байралд оруулах чиг бэхлэгээ эсвэл одоо юу гэдэг гипсийг тавьж одоо өвдөлтгүй хөдөлгөөнгөө болгосны дараа өвдөлт намдах юм л хэрэгэлдэг. А гэхдээ яг зөв бидний ажиглаж байгаа бол хүүхд тол ерөнхийдөө янгуучлаач баашлах юм байдаггүй. Гэр өвдөж явл үйлдэг өвдөхгүй бол тэгэл одоо сэргэлэн цаг үйдэг юм тийм үл юм байдаг. Гэнтлийн имлэг дээр маань улирлын чанартаас ачааллууд янз янз үүдэг тийм. Хүүхдийн тасагт бол улирлын чанартаа ачаал гэж байдгүй. Ер нь аль улиралд нь илүү их ачаалтаа яг аль ямар гэнтэл нь одоо аль улиралд илүү их ачаалтаа ч юм уу тийм. Яг тиймэрхүү зүйл байдаг ба. Ер нь аль байдаг. Яг манай засгийн одоо хэмжээнд бол аваад үзэхэд амьсгалын тооч тэр одоо үзүүлж байгаа эсвэл тусламж авч байгаа хүүхдийн тоо бол 7 6 7 8 сарудтай аягүй ихсдэг. Аа зэрэг тэгээд бас 1 2 сарудтай аягүй ихэдэг. Энэ болохоор зүгээр яг нөгөө хичээл амралтын холбоотой эцэгчүүд маань нэгсэн до сургууль цэцэрлэгтэй хүүхдэд өгчхөөрөө тэн тодорхой хугацааны цагийг одоо үүдээ цагт нь хүүхдийнх нь одоо эрүүл аюулгүй байдлыг нэгсэн до багш нар сургуулийн одоо тий хөгжүүлэгч багш нар хангачаад юмсан гэдэг. Тэгэхээр цөмийн уйлралтай ялангуяа хичээл сургууль амарсантай холбоотой нөгөө эцэгч нь ажилттай гэрэнд хөгжиж үлдээх за эсвэл нөгөө гадаа хүүхдүүд нэгт гарч тоглох энэтэй холбоотой бол хосол гэмтлийн тоо маш ихсдэг. Уйлралын чанартай. Одоо яг ингээд өвлийн уйлрал маань ирч гисэн юм тий харин тэрцээ. Тэгэхэд алтаргаа голгоны одоо уйлралч гэж хэлж байна тийм ээ. Тэгэхээр яг энэ үед бас хүүхдийн гэмтэл маань хэрэг ачаалтаа гэдэг юм. Алтаргаа голгоны үедээ бас холбоотойгоор ачаал ихсэх үе байдаг. Тэгээ ер нь бол яг нэг манад бол одоо юу гэдэг би түрүүн ч ихсэж хэлчихсэн нөгөө жил ирэх тусам осол гэмтлийн тоо ихсээд байгаа тийм бид нар энийг болохоор яг хүн амын төр нэгтэршилтэй албар тайлбарлаад байгаа. Эсвэргээр болохоор яг гадны орнуудад одоо юу гэдэг өндөр хөгжилтэй тийм улс их орны маань одоо хөгжлийн түвшинд дэвшлэхээр ард иргэд маань эрүүл мэндийн одоо тийм боловсрал маш сайтай болчихсон. Аа тийм тохиолдлын улмаас болохоор юу гэдэг одоо удсан гэмтэл болон шинэ гэмтлүүд юм тоо хайрцангуй баг
тасдаг. Эсрэгээр бол манай оронд бол маш их хэмжээгээр жил ирэх тусам ихсээд идэг. Тэгээд ачаал бол ер нь ол их байдаг. Аа тэгээд одоо өмнөх жилтэй харьцуулахад их байгаа. Аа ерөнхийдөө бол яг зуны уйлрал нөгөө нэг гадуур аял зугаалгын цаг эхлэн хүүхд сурагчтай амралт тохиолдол нь за тэг эцэг эхчүүд маань хүүхдүүдийн хараа яналт багаснаас л одоо бүр их ихсэж байгаа. А ер нь бол одоо өмнөх жилүүдтэй харьцуулахад бол энэ тоо бол ер нь бол маш их хэмжээ ихсэж байгаа л да. Тэгэхээр яг хүүхдийн одоо гэмтс авахгүй бол яг урьдчилсан сэргийлнэ гэдэг зүйл бол яг эцэг эхтэй шууд хамралтай зүйл байгаа тань тийм ээ. Тэгэхээр хүүхд бол яг өөрөө чи ингэж болохгүй тэгж болохгүй гэдэг урьдчилсан сэргийлэх байдлаар ингээд сануулаа хийсэн чинь хүүхд бол дорхнол мартын тэр зүйл. Тэгэхээр эцэг эхчүүдийн маань анхаарал одоо халамжил илүү хэрэгтэй байснаар өрсөлдөн сэргийлж болно гэж шууд ойлгож байна. Тийм, ерөнхийдөө л яав. Тэгээд осол гэмтлээс өрсөлдөн сэргийлэх хөтөлбөр аянууд бол ерөнхийдөө л одоо юу гэдэг эрүүлний амнаас манай төөсч гэсэн маш их хэмжээр болон хэрэгжиж явдаг. А энэ талбаас зарим тохиолдлын одоо гэмтлүүдийн манд хоос багасан тал байгаа. Гэвчих одоо хамгийн гол нь эцэгхийн хараа яналт. Одоо үгтэй 4 настай хүүхэд 7 настай хүүхдэд одоо найдаж харж үлдээдэг энэ бол маш буруу. Ягаад гэвэл аль аль нь хүүхэд, аль аль нь одоо хариуцлах хүлээх хэмжээний биш. А нөгөө талаараа одоо юу гэдэг эцэг эхчүүд энэ одоо эргээд нөгөө нэг одоо хариуцлахын тогтолцоо гэж мөхт байдаггүй. Гэнтээсэн тий. Тэгэл тухайн үедээ үзүүлэх боломжтой байсан ч ихс одоо өнөөдөр машины дугаар явдаггүй. Эсвэл одоо манай хаа бисэн хол аймагт байдаг. Гэх мэтчлэн. За тэгээ нөгөө талаараа бас харамсалтай аймаг дуулахад яг нөө янз бүрийн барайч марч одоо юу гэдэг тийм хүмүүс төр бас одоо хандаж цаг алдах тохиолдол маш их байдаг. Тэгээд эргээд энэ гэмтэл маань юу гэдэг шин эрт үедээ одоо юу гэдэг эмчилгээний арга барил нь илүү үр дүнтэй байх зүйлийг болохоор удаацсан 2-3 сараар нь явуулчихсан. Нөгөө хүмүүсийн мань хугарал нь одоо цаашаага одоо юу гэдэг удаан дарагдлын хам шинжид ороод нөгөөх нь мань цусан хангамжийн алдагдлалд орчихсон. Ийм юм байдалтай хүндрэлтэй мэт ялангуяа хөдөө орон нутгаас айгүйх ирдэг. За нөгөө талаар бас эцэг эхчүүд мань дур мэдэн бас янз янз арга одоо хэргэлдэг. Шууд л одоо юу гэдэг ойрхон байгаа эмчилгээний байгууллага шатлал дамжихгүйгээр тэгээд өөрсдөө дурмтай гэртээ боогоод эсвэл ингээд удаан хугацаанд хавдаагаад болохгүй янз бүрийн тос одоо гавар одоо юу ийм те бүх юм их түрхээд ингээд явждаг тал бол байдаг. Тэгэхээр хамгийн гол нь ядчил та хүүхдээ өрцөн сэргэлж чаддгүй маа гэхэд гинцэн дарууд нь эрэлж эмчилгээний тусламж одоо аваасайл гэж өөр нь бол хүсдэг. Тэгэх юм манайх юм бол ингээд ил харагдах тийм амар гэтэл биш бол зөвхөн нэг алтарч унаад нэг тарих нь за энэ тарих нь хөдөлж ижил очоод шууд бараачтай очдаг юм аа. Ер нь бол яг одоо үндэсний хэмжээнд ганц тусламж үйлчлэгээ үзүүлдэг манай байгууллага төв. А нөгөө талаар болохоор яг бид нар ингээд тусад нь одоо ялгаж үздэг болсон. Ягаад вэ гэхээр нөгөө 0-16 насны хүүхдтэй өндөр настай хүмүүсийг болохоор одоо залуучуудтай аж гэх юм те одоо дунд үеийнхэнтэйгээ хайлахгүйгаар нөгөө талаар нөгөө хүүхдүүд маань одоо айж чин те янз янзын одоо цус чимэлд бас юм харахаас бас төвчрээс эндэн зориулаа бид нарт тустай ингээд бүр хүлээх хөтлөөр өрөө гаргаж та ажилуулсан. Одоо байгууллагын зүгээс та анхаарч байна. Тэгээ энэ нь бол бас их хүмүүст их сайхан санагддаг. Ягаад гэхээр хүүхд том хоёр одоо яаж утсан. Алилт бол тэнд ингээд явасан орилсан үний хажууд тэр хөтэл ингээд манай өдөр ороход хүртэл нь юу том хүүхэд битэл том хүн айхарч юм ийм байдаг. Тийм болохоор хоёр тустай хаалгаар ингээд цохон байгуултаар оруулаа. Дайлуулах л дөрвөн шуурхаа тусламж үйлчлэгийг яаралтай үзүүлэх юм зорилттай хөг нь бол ажиллаж байгаа. Гэвчих бол бас ингээд зарим нэг эцэг хинтэй хаахрамжгүй байдлаас л эцэг нүгний нөлөөтэй хүүхдүүд л охирохгүй байтал та. Тэгэхээр бид нар энэ дээр бол бас анхаарах хэрэгтэй. Хэдий хүүхд чинь гимцсэн чамд харагдгоод ил гимтэл байхгүй ч гэсэн мэрэгчлийн газар үзүүлчлэг гээд одоо юу гэдэг танд бол нэг тийм хүндрэлтэй ч юм уу бэрхшээлтэй одоо асуудалтай байхгүй л гэж өөр нь л боддог. Тэгээд 0-16 насны хүүхдүүд нь даатгалаараа бол манах том хүмүүс ч их зайлгүй хараал харгалцгүй үн төлбөргүй үйлчлэгийг хэрэглэнэ даатгалаараа бүх үйлчлэгийг үн төлбөргүй авах юм боломжтой байгаа. Тийм болохоор ер нь бол хурдан дараа л гэж үсэх гээд байна л да. Тэр эцэгчүүд маань та бүхэн манд за хүүхдээ гэмтлээгээ дур мэдэн эмчлэхгүйгээр ямар ч исэн анхны тусламж үзүүлэхэд заавал мэрэгжлийн эмчнэр дээр очиж авч агараа гэж та бүхэндээ зөвлөж уламжилж хэлмээр байна. Ерөнхийдөө бол сая гурулаа гэмтлийн талаар хүүхдийн яг гэмтлийн талаар ярьлаа. Гэмтлийн талаар хасраа сувилгааны талаар бас ярилцлаа тий. Тэгэхээр яг сонгохгийнхаа хувьд яг хүүхдийн тасгийн хувьд тий яг эдгэлэх сонгох хүүхдийн одоо сонгохгүйд нь яг ямар сонгохгүйд яг ямар ямар ерөн төрлийн сонгохгүйд тий тийм ээ.
Тэгээ тэрэн дээрээ яг хүүхдийн тасаг дээр маань дийлэнх бас одоо ачаал ирж байгаа цонхны ямар сонгоно бол. Гэмтлээс гадна бас манайх соггийн төсөлмжилжлэгийг бол үзүүлдэг. Хүүхдийн ялангуяа 0-аас түрэн биелсэн 17-18 насны хүүхдүүдэд доод хүчний соггуудыг бол дамжилдаг. За ерөнхийдөө соггийн тархалтын хувьд болохоор түнхний төрөлхийн бултрал буюу энэ төр доод хүчний түнхний ясны дутуу хөгжлөдөг хэвчлэн бол 2-р харин бол ордог. Дараагийн согг маань болохоор дунч хүмүүний толгойн өнцөг өөрчлөгдөг гэдэг. Одоо дунч хүмүүний толгойн хайлах, бас дунч хүмүүний толгойн өнцөг багасгах ихсэх хэмтчлэн согггүй. 3-р харин болохоор майг тавхай, хавтгай тавхай, майг тавхай тийм ийм тавхан согкууд бол ордог. За дараагийн шатнд нь болохоор доод мчний одоо сариу болон байг хэлбэрийн согкууд бол ордог тийм. А манай орны хувьд бол ерөөхдөө бол түрэн билсэн 1-р түнхний дутуу хөгжил буюу түнхний төрөлхийн амлтрал, а түнхний одоо тэр амлтралыг юу түнхний үеийг бүрдүүлж байгаа яснуудын дутуу хөгжил хэвчлэн бол ордог. За тэгээд 0-аас 6 сар 1 нас хүртэл нь бол бид нар энэ дандаа эвийн эмчилгээ хийдэг баг. Тэгээд эвийн эмчилгээнд нь хүмүүс өөрөө хэд бас мэддэг баг. Тэгэх дөрөвч гэх мэтчлэн одоо эмчилгээнууд бол ордог. Нэгээс дээш нас нь болохоор татлага эмчилгээ буюу татлага эмчилгээ. Татлага эмчилгээ ер нь болтрал мань бүр орохгүйсэн тохиолдолд бол түнхний болтралыг хил харгаар оруулах гэх мэтчлэн аргауд бол ордог. За тэгээд түнхний дутуу хөгжил болон түнхний болтралын үед болохоор яг арай өөр төрлийн хандас асаргаа сонлгоо арай илүү онцлогтой юм бол байдаг л таах. Тэгээд тэрийг манай эргөөгч ус ярих бах те та бүхэн тодорхой. Тэр их сонгохгүй юм асаргаа сонлгоны талаар та. Болтралын үед бол эцэгчүүд маш урт хугацаа шаарддаг. Одоо хүүхдээ илэрш болоход тэгэхээр эцэгчүүд бол бас энд нөгөө ажил төрлөө зохицуулсан өөрөө ч гэсэн одоо сэтгэл зүйн одоо би энэ хүүхдээ эдгэж явах гэсэн тэмдэглэлтэй байх хэрэгтэй байхгүй юу? Татлагын эмчилгээ хийж байгаа үед хүүхдийг дээш нь харуулад ингээ хэвтрийн байдалтай байлгадаг бас энд тодорхой хэмжээний хугацаа ордог. Хүүхдээ нөгөө хэвтрэлт хооллох бас хэвтрийн нөгөө асархаа маш чухал байгаа. Тийм. Аа тэгээд энийг татлагын эмчилгээ хийлгээд тэвт өрөвч хийлгэн эсвэл бол гипс тавилдаг. Аа ингэж гипс тавьсан тохиолдолд хувцлалт бас маш чухал байдаг. Одоо шинэ ингээд өвлийн хүүхдийн сэрүүний удиралт хүүхд маань тэвт өрөвч тавилаад юм уу эсвэл бол гипс тавилаад гарах болдог. Яаж хувцлах уу гэдгээ бас хүмүүс айгу тулгамцаа асуудал болдог л да. Ийм тохиолдол бүрдэнд бид нар л хэвтер тооллох, виз асуулах, хувцлалт одоо энэ бүхний талаар нь доор бүрнээ заагаа зөвлөөд тийм одоо зөвлөмж гаргаад өгдөг байх. Яаж хувцлах вэ? Одоо энэ өвлийн хүйтний хэрэгтэй. Лоренцин гипсгээд тавьчихдаг байгаа. Гипс маань бас өөр хатна хатгатаа бол нөгөө айгу удчиж чаддаг тэр үед нөгөө бас хүүхт маань даарна. Энэ үед нь бол дулаахан байлгаж гипсийг хатсны дараа нь гипсийг үүрч холгож нухаас нь сэргийлж тэрийг нь ойж одоо нааж тэр гипсээ тавуулж одоо хамгаалж өгдөг. Шээс хүүхдийн шээс мөн нөгөө гипс рүү орчих юм бол бас хүүхдийн биед холгогдож түлэгдчих аюултай байдаг болохоор тэр бүрнээ зааж зөвлөж л одоо бүр яг ингэж тэг авдаг адаглаж хүүхдэд ингэж зөв тэрнэ ингэж хөвтүүлэхдээ ингэнэ төвснээ хараа энэ гипстэй хүүхдэд ингэж эвэс эвж өгнө гэж энэ бүрт нь ингэж л яг бүр ингэж үзүүлж зааж өгөхгүй бол зүгээр ингэдэг гэд хэлчүүл хүмүүс тэр бас мэдлэг дутмаг бас их тулгымцаа асуудлууд болж өгдөг л дээ. Нэвтрүүлэг маань энэ төрөөд юм өндөрлөж байна. Тэгэхээр нэвтрүүлгийн хаат өсгөлд үзэгчтэй хандаад хэлэх зүйл байна. Нэг бол бид нараас осол гэмтлээс бас өөрсдөө хамжаа нь урдсан сэргийлэх боломжтой. Тэгм болохоор эцэгчүүд маань бас хүүхдээс гарын ялттай хинт одоо найдаж үлдээж байгаа гэдгийг бас сайн бодчих бас орхих хэрэгтэй. За тэгээ нөгөө талаар зориултын юм суудл тэг автомашинд одоо тээвэрлэх юм зориултын суудл бусдын дээр бас зүйлэгж авах хэрэгтэй. Тэг энийг л хэлээ. Тэг ерөнхийдөө бол гэмтэл авсан тэр даруудаа ойрхон болон одоо манай төвд ч юм заавлэрч үзүүлж зөвлөгөө авах шаардлагатай шүү л гэж хэлмээр. Таасан бидний урлаг хүлээ авралц ирсэнд маш баярлалаа. Таарсан. Ажил үст амжилт хүсье.
Эрүүл мэндийн баян нэвтрүүлэг маань та бүхэндээ ээлж дугаараа хүргэлээ. Энэ удаагийн дугаараар хүүхдийн гэмтлийн үеийн асуугаа суулгааны талаар та бүхэнтэй ярилцлаа. Энэ сэдвэр бидэнтэй гэмтэл сонгох судлын үндэсний төвийн хүүхдийн тасгийн хэмж солонгоо за хүүхдийн тасгийн сувлагч Нэргүй нар бидэнтэй ярилцлаа. Анхаарлаа хандуулсанд маш их баярлалаа. Баярлалаа.